За бүхний өдрийн мэндийг хүргэе. За битгий нура төсөл маань бол яг 10 цуврал подкастыг залуучуудад гэр бүлүүдэд зориулж хийхээр бид нар бол төлөвлөд байна. Тэгэд энэ 10 цувралдаа болохоор ер нь энэ төслийн хүрээд бид нар нэг 5 сэдвийг л залуучуудад энэ гэр бүлүүдэд ойлгуулчих гэдэг хичээгээд байна. За яагаад энэ 5 сэдвийг сонгож авсан бэ гэхээр одоо Наранбаатар сэтгэл зүйч маань бол яг энэ гэр бүлийн одоо энэ тал дээр зөвлөгөөгөө сүүлийн 11 жил ажиллахад ер нь бол одоо Наранбаатар дээр салгаад өгөөч гэж орж ирж байгаа одоо хосуудын дийлийнх нь яг энэ 5 сэдвийн хүрээнд л салах гэж орж ирээд байна. Тэгэхээр ядаж бүгдээ энэ 5-ыг л ойлгуулчих юм бол энэ гэр бүл салалт алга болно гэж одоо бүр октоос алга болно гэж хэлэхгүй гэхдээ багсах болов уу гэж найдаж байна гэж хэлсэн байгаа. Тэгээ тэр 5 сэдвийн хүрээнд 10 ширхэг подкаст гарах юм аа. Тэгээ тэр 5-ын хамгийн ихнийх нь бол ерөөсө цогцол гэдэг юм сэдв байгаад байгаа. Тэр хосууж юу нэ биндээ цогцож амьдрын цогцохын тулд бид нар яг юу хэрэгтэй? Аа дээрэс нь бид нар цогцохын тулд өөрөөсөө юуг золиослох хэрэгтэй гэдэг тал дээр одоо гэр бүлийн хүрээнд дөрвөлээ ярилцъя гэж бодож байна. Тий. За тэгээд одоо миний хажууд жүжигчин одноо сууж байна. За дээрэс нь манай сэлэнгээ мэн сууж байна. За даваа далаа сууж байна. За миний би ингээд сууж байна. Тэгэхээр энэ дээр бол маш чөлөөтэй яг өөрийнхөө л үзэл бодлыг ярилцъя гэж бодож байна. Тий. Болох уу тий? Аа. Тий. За тэгээд хамгийн ихний асуултыг ер нь ингэж асууя гэж бодоод байл та. Зохицол би бинтэгээ зохицож амьдрна гэдэг энэ ойлголтыг та нар маань өөрсдийнхөө бодлоор нь хэлээч. Ер нь эрэг хүнтэй, эмэгтэй хүнтэй зохицож амьдрна гэдэг чинь яахыг хэлэх юм болов? Миний бодлоор бол зохицож амьдрах гэдэг бол яг уусаж амьдрахыг хэлдэг болов гэж бодож байна. За. Аа яагаад гэвэл одоо юу гэдэг чинь зохицолтойгоо ярих юм бол хүн болго өөр өөртэй, өөр өрчин төсцөн, өөр хүмүүжил төсцөн, өөр нөхцөл байдал төсцөн болохоор ер нь болоо хэцүү. Тэгэхээр өөрийгөө яг байгаа орчинд уусгаж амьдрах нь л зохицол болоо гэж боддог. Тэр хүн дээр биш, яг хамт амьдарч байгаа орчиндөө уус нөхцөл байдалтай орчин биш. Тэр одоо тухайн хүний аа шарын шин бид нар бол ер нь бол яг ингээд хилтгүүч гэсэн ер нь бол дандаа дутагдaltaй, давуу талтай, бүх хайртай, бүгдэнтэй цугтай харилдаг юм хүнийг. Би миний энэ бол зөвхөн магадгүй миний үзэл бодол гэж магадгүй. Би бол нөө дутагдaltaй нь хамт хайрлаж амьдэрдэг. Тэгээ хүн бол өөрөө доллар биш, 100% хүн таалагдана гэдэг нь амар хэцүү. А 100% тэр хүнийг бас өөрийнхөө эргэшээлт одоо өөрчлөлт гэдэг бас их утгагүй асуудал. Өөртөө зориулж. Өөртөө зориулж одоо юу гэдэг чинь даваа далаа өнөөдөр чи ийм хувцсамсал надад таалагч ин гэдэг тийм бол байж болохгүй гэж би боддог. Тийм болохоор би бол одоо нөхрийг бол одоо бүх одоо давуу тал дутагдaltaй нь хайрладаг гэж л өөрийгөө боддог. Тэгэхээр тэр болгонтой нь зогцсон гэдэг нь зүгээр уусгаж амьдрахыг л хэлдэг болоо гэж би бол дотроо боддог. Тэгэхээр одоо яг эцсийн байдлаар томьёолоод ойлгоход бол тэр хүндээ зориулж одоо өөрийгөө уусгаж шингээж өөрчилж амьдрах нь бол одоо гэр бүл хоёр таны хувьд бол зогцож амьдэрч байна гэж. Тийм, ер нь бол. За, миний хувьд бол энэ одоо зогцол, гэр бүлийн зогцол гэдэг нь шүү дээ. Энэ чинь болохоор ингээд яг төрөө сэлэнгээгээ хэлдэг шиг хоёр талд хоёр өөр орчин төсцсөн. Хоёр өөр хүмүүжлэлтэй. Гэхдээ энэ хоёр нэгдмэл болж зогцно гэдэг гэв шүү дээ. Тэгэхээр надад болохоор энэ бол аль альныгаа ер нь бол сонгосон юмдаа л хүлэмж зөвшөөрөх ёстой зогцол гэж би ойлгодог. Хүлэмж зөвшөөрөлтэй. Энэ бол бүх одоо төвшөө далаа биш байхгүй юу? Тэ? Яа би далаа шиг болох шаардлагагүй байхгүй юу? Тэгэхээр яг энэ бол за миний үзэл бодол эн чи тэр шиг бай, эн шиг бай, тэрний нөхөр ийм байсан, чи яагаад ийм байж болдгүй. Энээс ийм зөрчилдөн үүсдэг болов уу гэж бодогддог. Ер нь бол угаасаа ч нийтлэг тийм алдаа нэг байдаг шүү дээ, тийм гэр бүлийн. А тэр болохоор зохицол гэдэг нь бол надад бол тус тусын орон зайг бий болгох нь тэрнэр рүү давх хэсэг. Тэр хүний хүсэл мөрөөдөл, тэр хүний одоо хүсэл тэмүүлэл, одоо амар гоё тийм өөрийгөө бодож байгаа хад чи одоо их хүний ихнэр болчоод чи ээж болчоод гэж давх усгүй байхгүй. Энд юу хүсэж мөрөөч нь бас тэрийг нь ойлгож хүлэмжшүр ёстой болов. Тэгж өөрийгөө заавалжгүй тэр хүн гэр бүлийн эрэгтэй ч эмэгтэй ч миний өмч биш ээ гэдгийг л ойлгох ёстой болов гэж бодогдоод байна. Ер нь бол тавчхан да. Тий. За одоо эмэгтэй хоёр өнцөг болов ингэ сонслоо. Даваа талын хувьд ер нь ирчүүд зохицож амьдрна гэж яг юу хэлэх вэ?
Яа нөө сүүлийн 3 жил нөө ихнэр өвтэй бас нөө би нэгэ өөр өөрсдөө айгуу сайн хөгжүүлсэн баггүй. Нэг нь ном орчуулаад нөгөөх нь тийм янз бүрийн коучингийн сургалт мургалт хийдэг болоод тэ яг анзаархнаа бол ер нь гэр бүлүүд бас нэг жоохон тийм ингэж мэдлэгэд хилж ингэж нөгөө энэ нөгөө нэг битэрийн нөгөө хоорондоо зохицоход дээрэс нь одоо юу гэдгийг байгаар нь хүлэмжшүүрхөөс илүүтэй дахиад нөгөө одоо би тэр хүн намайг ойлгож байгаа байхгүй юу? За энэ хүн юм зорж байгаа. За эргээд одоо манай их нэр хүнд зорж байна тий. Юу хүсээд байгаа яа юу сураад байгаа бас тэрийг нь би хүлэмжшүүрч дэмжиж ингэж нэгдүгээр тий хүлэмжшүүрэл байх нь байна тий. Хоёрдугаар тий үл ойлгох нь байх. Ойлгох нь байна. Тэгээд гуравдугаар нь жоохон суралцмаар байна. Одоо зөв миний харж байгаа өнцг шүү. Тэгээд жоохон бас ботгол бодлоо. Тий одоо жишээ нь хүний зам төлөв гэж юу юм хүн яаш шийдвэр гаргадаг юм тий сэтгэл хөдлөл нь яадаг юм гэдгийг нөгөө нэг бит хоёр чи өөр өөрсдийнхөө өнцгөөс ингээд одоо жишээ нь би тарих судлалын өнцгөөс судлаад манай хүн болохоор сексийн суурьтай юмнаас судлаад эхлэн гот битөрийн зохицол бол нөгөө 10 жил амьдралынхаа туршид эхний 7 жил аягүй зөрчилдөж амьдчихсэн байхгүй юу? Тэгээ хара яндаа битөрийн чинь тэрийгэ сураад мэдээд би бинтэй аягүй сайхан ярилцаад ирэхээр үс үсээгөө ойлголцож эхэлж байгаа юм аа тийм биш хүүхдүүдтэйгээ ингэж харьцах юм байна ингэж хүмүүжүүлэх юм байна эмэгтэй хүний тархич өөр юм байна эрэгтэй хүний тархич бас өөр сэтгэгдэх юм байна тийм гоч нь битөрийн хувьд бол сүүлийн 3 жилийн хайхтар асуудал зөрчилтэй даймжирхаасаа илүүтэй тэрийгэ зүгээр ингэ нээлттэй сайхан ярилцаад тэгээ би биенийхээ өмнө яг нээлттэй ярилцаа за наатач ингэх юм байна тэр номон дээр тэгжилээ чи гэх юм уу те жоохон шинжлэх ухаанч те нөгөө нэг хүний хийсэн үгээр ч юм уу эсвэл өөрсдийнхөө бодсон тэр нөгөө дэврэгсэн бодолд ингэ захирагдахгүйгээр ингэ аль болох тийм объектив хандаж те мөндлөнгийн нүдээр харж аа энийг хоёул ингэж л цаашаа авч явсан зүйл биш шүү гэдэг нэг тийм бас өнцөг бас хийх хэрэгтэй биш надад санагдсан. Одоо нэмэт нэг надад нэг embedded case ярихад одоо жишээ нь эмэгтэй хүмүүс ерөнхийдөө гэр бүл удаан ингээ байхаар өөригөө нэг золиослж байгаа үр хөвгттэй болоод яг ижил төвшөнд хамттай гэр бүл одоо яг ижил төвшний хоёр талаас ингээд мэдлэг чадвараараа ч юм уу те их сургуулийн найзууд ч гэж болно ингэж яагаад гэр бүл болоод байхад нөгөөх нь олон жил 3 4 жил 5 жил ч юм уу үр хөвгтэй хараад 2 3 хүүхэд дараалаад гаргачаад а нөгөөх нь болохоор ажил хамт олон нийгэмшээд ингээ яхаар энэ хоёрын ингэж эхэлт юм байна л да. Ялгаа гарч ирэв. Тэгэхээр энэ хоёрын зохицолдоо алдагдж эхэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө энэ болохоор зөвхөн нөгөө квадратын хэмжээнд сэтгэхэд үр хүүхдүүдийн хаа юундаа ягаад нөгөө энэ дивангууд нь нөгөөх нь болохоор хамт олон хүнтэй харилцаад олон мэдээлэл солилцоод ирэхээр энэ хоёрын зохицолдоо ингээ зурчилдэж эхэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр эн чинээс айгүй их нөгөө анх чи юм байсан одоо юу болцсон ингээл нэг юм баахан хэр үл ойлголцол байдаг шүү дээ. Яг тэр ахгүй юу? Надад болохоор зохицолтой гэж адилхан яг түрүүний далайг ярьдаг шиг хэрвээ яах юм бол үнэхээр яг энэ хүн ч гэсэн айгүй ойлгоход хэцүү байхгүй юу? Айгүй стресстэй. Үр хөөхөд одоо яг ар гэрийн ажил мажил гээл тий. Нэргүй маш их ажил нуулж байгаа тий. Тэгэхээр энийг тэр хүн болохоор нийгмийнхаа харилцсан хүмүүстэйгээ харьцуулаад ч гэдэг юм уу тий. Тархины хэмжээгээрээ ч гэдэг юм ингэж яах гэдэг байдаг. Өөр өөр орчин нэг яхаар ингээд нэг юм зурчилдэг гэдэг нь тэрийг л ойлголцох хэрэгтэй болов уу гэж над бодогдоод байд штэ. Тэгэхээр өнөөдөр бид дөрв бол нэг гэр бүлийн хүрээнд ярьж байгаа учраас тий. Одоо ингэж асуух гээд байна л да. Эмэгтэйчүүд, эхнэр хүн, гэргийн хүн тий нөхөртөөгөө зөгцөж амьдрахын тулд юу хийх ёстой юм бэ? Хамгийн түрүүний ахлахм. А эргээгээд та бүхний өнцгөөс ажиглаж харсан юм. Эргээгээд тэр ир хүн, нөхөр тантай зөгцөхын тулд юу хийх ёстой юм болоо? Энэ хоёр дээр нэг хариулт өгөөч. Зүгээр өөрсдийнх бол бодлыг тий. За миний бодлоор бол ерөөсөл хос хоёрын хувьд бол харилцахгүй бол харилцаа байхгүй. Тэгэхээр би бол яг миний яг өөртөө бод барьдаг зарчимч үү гэдэг нь бодлого бол аягүй сайн сонсогч байхаа гэрэлцдэг. Яг юу нь манай хүм таалагдахгүй нэ? Яагаад энд дурггүй вэ? Яг надад юу нь таалагдахгүй нэ? Тэрийг сайн ярилцаад нэгнийхээ сайн сонсдгол ах хэвээр. А бусдаар бол одоо юу гэдэг чинь тэгэл нэм хэлэхэд нөхөр би одоо их мөнгө олох гээд байна. Би энэ амьдралыг авч явах гээд нуруунд дээр өрөх гээд байна гэдэг. А гэтэл эхнэрийнх нь хүсэл нэг жижигхэн хүсэл байж байгаа яг үндэ тэ. Зүгээр тэрийг сонсдоггүй. А гэтэл нөхрийнхөө одоо яаж авч байгааг сонсохгүй чи намайг тоохгүй чи хүүхдүүдээ өр хүүхдээ ингэдэг байна гэхэл ингээл хоёр талт нэгэндээ ингэдэг. Тэгэхээр нэгнийхээ үгийг ямар сайн сонсох хэвээр болоо гэж би боддог.
Тэгэхээр ер нь ажилтаач тэр амьдралтаач тэр ер нь миний хувьд бол америк сайн сонсогч байх гэж аюу хэрвэлцдэг. За ер нь үр хүүхдүүдтэй ч гэсэн бид нэг одоо багаас л одоо хүүхдүүд битгий том үний яриа даралцдаг гэдэг шиг тэгээд өсөхийг бол би хүсдэггүй. Айл бол ярилцаж, айл бол ингээд ойлгуулж өсөхийг ер нь боддог. Тэгэхээр хүүхдүүдтэйгээ ярилцаж сонсох хэрэгтэй. Тэгээд ер нь нөхөртөө ч гэсэн аюу хэрвэлцдэг. Ажил дээр болсон юм ярилцсан мэдээж одоо нөгөө бүр компанийн ажилд оролцсон хайшаа юм тий. Гэхдээ өөр их нүдхэн сэтгэл зүй ямар байна тий. Ер нь аль тэр талаар бүх талаар нь ярилцсан сонсхойг хэрмэлцдэг юм. Аа миний хувьд болохоор одоо сингл амьдрал ямар байдг үлээ тий. Ингээл найз нүхтэй байгаал хаашгаа зөв бүх өөртөө сурч мэдэх чөлөөт цаг хугацааг өөртөө зориулдаг. Аа гэр бүлгээд бодол санаа 3 4 хуваах шаардлагатай болоод нэг хүнд дахиад хугаслаж яхаар энэ хүссэн хүлээ хүсээгүй хүсэл мөрөдлөө хугаслах хэрэгтэй болно. Татаж хойшоо татах хэрэгтэй болно шүү дээ, тийм. Тэгэхээр энэ гэр бүл төлөвлөгөнд төлөвлөсөн юм уу? Гэнтийн гэр бүл үүсэлт юм уу? Энийг аягүй сайн бэлэн байх, сэтгэл санааны бэлэн байдал аягүй залуучуудад аягүй хэрэгтэй гэж надад бодогдод байна. Яг тэгвэл одоо энд би үнэхээр нэг мэдсэн чинь ингээ битэр ингээ хүүхдтэй болоод ингээ сууц. За хэрвээ яг үнэхээр яг энэ яг гинти юм байх юм бол энэ бүхнийг төлөө одоо би яг ийм амьдрал хүсээгүй гэдэг тийм юм балхам байхсгүй байхгүй юу? А тийм болохоор энэ бүх юм урагшаа шулуутсан бол энэ бүх гэр бүл гэдэг чинь одоо би одоо гэр бүлт болохоор өөр ирэхгүй нэг юм өмнөх юм эргүүлээ сингл найз нэрээ харахаар гой санагдаад байдаг ч юм уу тий. Эргээд нэг гой тийм чөлөөтэй баймар ч юм уу энэ юм байдаг байхгүй гэр бүлт аль алинд нь. Яг тэрэнд бэлэн байх гэр бүлийн сэтгэл санаа айгүй чухал надад санагддаг. Эхний хэлжин та өөрийгөө тэгж одоо зөгт тэр хүнд зориул зөгцөхийн тулд эдрийг бэлэн болох гэдэг шүү дээ. Сэтгэл санаа айгүй чухал байхгүй юу? Айгүй чухал. Сэтгэл зүйн хувьд тий. А тэр хүн тантай зөгц амьдрахын тулд одоо таны нөхөр тий одоо гэрийн эрх хүн яг юу хийвэл яг танд одоо ямар үйлдэлүүд хийвэл танд одоо зөгцөхөд айгүй хялбар юм шиг. Одоо таны өнцгөөс л би өөрийгөө харах гэдэг л та. Ирчүүд байна шүү дээ. Энийг юм гэр бүл гэж аягүй хүндрүүлж авмааргүй надад санагдаад тий. Аа за. Аамар ингээл бүр ингээл ихнэр хөнгөл юм дарамттай байгаа тай юм шиг эсвэл аягүй олон муу кейсүүд сонсцсон. Тийм байх үедээ гэдэг айц гүцтэй ч юм уу тий. Тийм юм ийм ерөөсөө ягаад энэ зөвхөн чиний гэр бүл. Чиний аз жаргал, чи өөр аз жаргалаа бүтээх үү, нурах үү гэдэг чинь чамаас шалтгаалгүй байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө чи өөрийнхөө одоо тусгаар тогтнолоо би болгоод гэр бүлтэй чи ямар амьдрамаар байна яах вэ чиний оо гэхдээ бүх химиг өөртөө бас үүрх ёсгүй энийг болохоор хамтын шийдвэр үр хөвгдөлтэй ч байна а бас үр хөвгдөлтөх боловсролч нөлөөлөх ёсгүй үзэл бодолтон ч нөлөөлөх ёсгүй гэр бүл эхнэрийнхээ чи тетэн цагт ирэх ёстой тийм юм бирүүсээ тийм эхнэрийнхээ үзэл бодолтой ч гэсэн шууд нөлөөлж болохгүй гэж надад санагдаад байна тэгэхээр нөгөө нэг аль альнийхаа юунда бүгд тэр баг болж ажиллаа шүү хамтлагаараа яа чи гэр бүл чи хамтлаг байхгүй баг байхгүй тий Тэрийг айгүйх бүндөө ингэж тэн одоо нууц бидний нанди юм бидний хундам бидний юу гэдэг шиг тий энэ байх суу гэж бодогдоод бүх юмыг өөртөө бас үүрэх шаардлага байхгүй зэ төшөөгөө юу гэж бодож а бидний хувьд болохоор яг уу зөгцөх хамгийн анхны одоо би зүгээр ажиглал харсан л да яг юунд бит хоёр яг ижилхэн дуртай юм байна гэдгийг эхлээд олох ёстой юм шиг надад санагдсан. Тий. Хоёулаа адилхан оо ном унших сонирхолтой болов яг тэнцэнээсээ зөгцөхийн тулд хамгийн түрүү үйлдэлүүдийг хийх ёстой юм шиг надад харагдсан байхгүй. Тий. Хамтдаа ном уншдаг ч юм уу, ижил сонирхолтой эсвэл хамтдаа зураг авах ч юм уу, тий. Тэр хүн надтай адилхан сонирхол нь юу вэ гэдгийг нь хайж байгаа. Тэгээд тэнцэнээс зөгцөхийн тулд одоо үйлдэлүүдээ хийж эхэлж байгаа. Тхиим бол аль алинд маш хурдан зөгцөж ойлголцож тэнцэнээс нөгөө нэг сүрийн таны хилээд идэг нөгөө нэг ярих тэр шанс нь илүү гарах гээд байна л та тий. Бас нөгөө Наранбааттай ингээ ярилцаж сууж яхад бас ингээ нөгөө хосууд түлхүү ингээл ярилцах хэрэгтэй халичи суугаад яар гэл ингээ зүтгээд идэг. Энэ бас нөгөө талаар бас айгүй алдаа байдаг. Та ярилцахад бэлэн байна гэдэг чинь нөгөө хүн бэлэн байна гэсэн үг бишээ. Ярилцах тэр зөв цагийг олоо. Эн чинь л өөрөө айгүй зөв гээд. Тэгэхээр тэр зөв цаг нь өөрөө тэр дуртай хоббиг юм ч юм уу. Тэрүүгээр нь дамжуулж яриа эхлэх юм бол энэ өөрөө ярилцахыг зөв цаг эхэлж байгаа болов уу.
Нэрээ заримдаа ингээд ч одоо мууц уч юу ярилцах юм даа. Ноо гэлт чи багт. Тэгэхээр бас яг зөв цаг энэ олж ярилцсан бас чухал юм байна л дээ тий. Тий. За далайгийн хувьд та ярилцсан байх гэж үгүй. Биш биш биш. Нөгөө нь ер нь зогцхон тулд өөрөө ер нь ямар алхам хийсэн. Тэгээд дээрэс нь бүсгүйчүүд ер нь юу хийгээсэй гэж бодож байна. Гэхдээ их тийм эрэгтэй хүн эмэгтэй хүний зүгээр миний анзаарч уншин судалснаар бол нөгөө эрэгтэй хүн бол нэг одоо гал шиг гэх юм уу да. Ингээд дүрлэж идэг. Банк тестостерон одоо тийм эрд даавар нэг ингээд банк тусалж идэг. А эмэгтэй хүн болохоор айгүй тийм тогтун ус шиг гэж ядвах байхгүй. Тэгжээч нөгөө энэ хоёр чинь ингээд арга билэг буюу ингээд тийм шаал одоо эсрэг тесрэг тийм байдгаал хоёр юм чинь ингээд нэгдэж нэг савнд орж ийж ингээд нэг бүтэн юм болдог. Гэхдээ эн чинь а гал хичнээн галч гэсэндээ усаа бас буслаж яах хэрэгтэй байхгүй юу? Халааж яах хэрэгтэй. Халуун дулаан тэр нэг надтай юм яриач гэдэг тэр нэг үнцгэн надад тайгөх тусдаг байхгүй юу? Тэгээ би ингээл жоохон ингээл стресстэй юм уу, бухимдалтай байгаад дуугаа хураагаал гэж ивэл тээ чи зүгээр л ингээл гоо ингээл тээ яасан, юу болсон гэх нэг асуучаач тээ. Тэг ингээл хэлэх юм бол эн чинь эмгтэн үчи ингээл зөөлрөө тээ. А намайг ойлгох гэж байгаа юм байна, сонсох гэдэг юм байна гэдэг энэ мэдрэмжээ ингээ хуваалцчих эхэлдэг. Тэгэхээр зарим нэг тийм зохицол гэдэг нь шууд хэлэхэд бол ерөн зүгээр ингээ хүн өөрийгөө яг цаасан хүн байлаа гэж бодоход яг талын ураад нөгөө эмэгтэй нэг талаа ураад ингээ нийлээд ингээ нэг сэтгэл зүйн хувь шүү дотроо яг ийм л юм болж байгаа байхгүй. Тэг юугаа яаж урах вэ гэдгийгээ хоорондоо маш сайн ярилцаж зорилгоо тий төлөвлөгөөгөө ирээдүйд юу үсээд байгаа би ер нь яавал одоо их зориг тэмүүлтэй хайп амьдрах гээд байгаа юм тий. Тэрэнд байна мана ихнэр жишээ нь бас өөр айгүй кайфтай хандах жишээ тий. Оо ямар гоё юм зордгийн. Би бас наатхан чи яг. За нөгөөдх нь би бас сонсгоно ш. За чи яг юу болмоор байна. Би нэг юм эмхтэйчүүдэд л тус болдог тийм ингээл айгүй гоё ажиллах юм байна. Оо тэгвэл тэрий чинь хоёулаа ингээ хамт хий. Би өөрийнхөө мэддэг чаддаг бүх юм ингээ чамтай хуваалцъя. Ингээд нөгөө нэг нээлттэй ер нь бол ярилцхал хамгийн гол чухал суур нь байгаа тоо. Одоо тэгээ ярилцхаар ярилцахгүй бол тэгээ ярилцстой гэдэг нүгтэй. Хин хиннийхээ ядаж нэг эхнэр нь нөхөр нь ярилцахыг хүсэхгүй байх чи ярилцъя хөөе. Тэгээ би чамтай ярилцхай. Хойлоо ярилцчих ойлголцох хэрэгтэй байна гэдэг хаа айгүй хэцүү үгүй. Тийм тийм. Тэр хүний хаан бэлэн болсон цаг яг харахад мэдэрч явах хэвээр. Мэдэрч явах хэвээр. Хидээд ярих уу? Хидээд яавал айгүй зүв яриа болохгүй. Зүв ойлголцолд хүрэхгүй. Тэр яг зүв зөвцөл эн чинь л зөвцөл. Тэр хүний га мэдэрч их мэдрэмж байх хэвээр байхгүй. Тэнгүүтээ би зөвцөл. Манай хүн уралхаараа ингэдэг. Тийм. Инхэр ад шаргалтай болдог. А ингээд магтаад өгөхөр наач урамшаад илүү наатад чи юм хийн гэдэг ч юм уу те. Яг энэ трийг бол зөвцөл гэж би ойлгоод байгаа байхгүй. Тэгээд одоо жишээ нь нөгөө ер нь эмэгтэй хүний хувьд ч бай, эрэгтэй хүний хувьд ч бай. Хөөхөн тийм нэг юм залтай байх хэвээр зөв гэр бүлд. Сэргэлэн. Сэргэлэн. А гондоо бол яаж уурыг нь гаргадаг тийм зүгээр юм аргадаг биш. Хөөхөн тийм одоо ямар байдлаар аргадаг. Эмэгтэй айгу амрах юмд уурна гардаг үдтэй тийм ээ чичгэж хэрэгсэн чичгэ харин тийм яг чин сэтгэлийн нэг юм тийм хөөрхөн хөөрдөн байх юм уу яах юм тийм нэг юм дээр нь эмэгтэйчүүдийн хувьд болохоор бас ер нь ол зөвцөл гэж юу гэрээд одоо хань ижлийнхаа дандаа сайн сайхныг юм одоо эргүүлээд дамгаалж бодоод муу муухай юм давуулаад бодохор л тэр зөвцөл алдагддаг юм байна л да. Тэгээд дээр нь одоо үл ойлголцол одоо нэг юм ам зөөрхөн юм дээр чи дандаа ийм бидтэй гэдэг дандаа гэдэг үгийг авч хайгнэ. Тэгэхээр би угаасаа ийм юм байна гэдэг бол яг одоо нөхцөлд надад таалагдахгүй байна. Яг энэ байдал надад одоо яг энэ дэр дандаа чи далаа ийм биш байхгүй юу? Төвшөө ийм биш байхгүй гэдгийг ойлгохгүй бол эх хүн тэрийг ингэж юм цохилт болгож аваад байдаг юм байна л да. Чи угаасаа ийм бидтэй. Тэгэхээр нөгөө өмнө нь гой сайхан харилцаа гаргаж исэн бүгд нурах гэдэг шүү дээ. Өө би угаасаа ийм юм байна гэдэг юм. А тэрийг нь болохоор одоо цагт дандаа ярьж байгаарэ. Тхиим болвол а ер нь бол яг тухайн үедээ асуудлыг шийдэгдээд ингэх юм болоод бас дөхөн болно гэдэг аахгүй юу. Дээр нь одоо нөгөө юм хэрвээ яг ам өрөөгад ч юм уу эсвэл үл ойлголцоод нэг юм цогцол алдагдаад удаан хугацаа болдоо шүү дээ. Аль нэг нь заавчгүй энийг алхмыг аль аль нь сэргээх хэмиг ботож явах хэвээр. Тэр нь анханаса цаг хугацааг ухраах гэдэг шүү дээ. Чи бүтэр анх яаж танилцлаа гэд анхны юмнуусаа идэлэх хэрэгтэй гэж байгаа шүү.
Яг тэр нэг энэ бит хоёр анх ингээд чиний анх тэр зан тэгж надад таалагддаг байсан. Би чамд энд хайртай болсон гэд ингээд эргээд хайртай нөхөртөө хэдэн ч удаа дахиад хайртай болох маа. Зөндөө байдаг. Бүсгүй ч үдээ хөвсгөлд. За энэчнээс бол сонсож байгаа ирчүүд ах юм бол маш их эсрэг күүснийхээ эмгтэйгээ ханиа одоо олж авах тэр хүнийг өөрөө өөртөө зохицуулах эргээгээ тэр хүн рүү зохицох энэ бол айдинуудыг бол бичиж авч тэмдэглэж байгаа хаа гэж бодож байна. Тэгээд яагаад бид нар энэ сэдвийг ингэж одоо бүр ингэж пойнтлж айгуу чухалчилж яриад байна вэ гэхээр яг үндэ гэр бүл салат гэдэг бол нэг удаагийн дүрс хийсэг хэрүүлээс ч гэдэг юм уу салтгүй байна. А олон удаагийн юм гээд гомдолч гэдэг юм уу олон удаагийн энэ нэг юмнууд хураагдж байсаар агаад нэг юм дээр том юм дээр тесрдэг ч юм уу эсвэл жижиг юмнаас болдог ч юм уу тэр одоо холдий гэдэг шийдвэр тухайн мөчөд гардаг юм байна. А тэр олон удаагийн хураах одоо сэтгэлд тээгдэх тэр зүйлс бол нөгөө зөгцөөгүйгээс болж бас маш их юм тээгдэж хоцордог юм байна. Тэгэхээр энэ өөрөө яа харахгүй ярих яа харахгүй салах шалтгаан болоод байгаа учраас одоо энийг бид нар бас нэг тал руугаа зөв ойлголтод хүрэх нь зөв юм байна гэж энэ сэдвийг сонгож авсан байгаа шүү. Энэгээр ярьснараа бас бид нар айгүй олон гэр бүлийн асуудлыг гоё эргээр шийдчихэж магадгүй шүү дээ. Энэ бол бодол санаанд айгүй нөлөөлөхөр сэдв байхгүй юу? Яагаад гэвэл хүн болгон өөрсдийгөө зүвтгдэг байхгүй юу? Энэ миний зөв, тэрний буруу, тэ? Энэ өөрөө буулт хийсэнгүү, аль аль нь буулт хийхэд хүлээгдэг, тэ? Тэснэрээ хугацаа алдсан байдаг. Тийм болохоор төрлөд хий. Тэснэр ерөөс алдахгүй шүү дээ. Зогцох гэж ерөөс хичихгүй байхгүй байхгүй юу? Үлдэх гарахгүй. Одоо жишээ нь эх хүн гэл аа гэрээ хийдсэн тий. Одоо юучлээ янз бүрийн хэмрэл ундаа юм яриад ингээл гэрээ ажилд оролцохгүй өдр тий. Тий биш. Би одоо жишээ нь эхнэр маань шууд хэл шүүмжилж байвал тэр шүүмжлийн тэр дор нь хүлээж аваад тэгээ одоо сүүлийн 5 жил яасан гэхээр зүгээр сайхан гэрээ сайхан цэвэрлэлтэй хоол мол хийдэг тий. Тий айгүй тийм ажилд нь тусалдаг нэмэр болдог. Яагад бол чи 3-ын 3 хүүхд өсөхгүй ч яг та хамт хийж байгаа л та. Тэгэхээр тэр ачааллыг би тэр хүний ингээд байр сурнаас өнцгөөс ингээд хараад энэ хүн ийм хийж байгаа юм чинь цаана нэг тийм ажил хийх дутуу байгаа. Тэрийг нэг хүнээр хилүүлдэггүй очил хийчихлээ. Тийм биз дээ. Тэгэл тэр ажлыг би нуглаад өглөө манай хүн тийм чи хувцас хуугаад дууслаа. Тэг зөндөө тийм цаг гарч шít би эндээ зориулах. Тэг жоохон мэдрэмж л واخгүй та ингээд жоохон ингээд бас надад бас ингэ санагддаг шít. А манай аав болох намда нэг шилдэг. Уурсан үедээ арай жоохон баг ярий та гэж бодчихэл гэж хэлдэг байхгүй юу? Яг л хүн уурлахаараа дийлхэнд бол юу ч хамаагүй амар муха муха үе хүн тэлдэлтэй байдаг. Ялангуяа нөхөртэй их нэртэй. Тэгэхээр эргээд эвлэрэх цай дандаа үлдээч гэж хэлдэг байхгүй юу? Ер нь бол би ч гэсэн бас ойднуудтай зөвлөлтийн гэрүүл бас ойднуудаа. Тэгээ уучлахгүйсэн сэтгэл үг ерөөсөө мартагдахгүй байх тохиолдол зөндөө байна. Зөндөө шүү дээ. Тэгэхээр эвлэрэх цай үлдээх хэмжээнд л байх хэрэгтэй гэж дандаа ярьдаг. Тийм болохоор уурлах дээр нэг баг ярьцгаа. Дээрээс нь түрүүн одоо одногийн хэлжсэн тэр хүлийн зөвшөөрөх гэдэг асуудал. Одоо чи нэг гинтл нэг арабын шах аваас суудсан юм шиг гинтл янз бүрийн юм нэхэлтэй гинтл амьдрал нь таалагдах байгаад л нэг тийм бас бийж болохгүй шүү дээ. Тэгэхээр яг одоо хүлийн зөвшөөрнө гэдэг зүйл ч юм уус их чухал юм шиг надад санагддаг. Гинтл мис аваас суудсан юм шиг тархан бүдүүнээр нь дуудах. Тэгээд бас муухай өстө дээ. Тийм болохоор чи анх ямар хүнийг аваа хайрлсан те. Тэгэл тэр хамтдаа өсөж хөгжиж байгаа гэдэг бас авахарах. Систем шиг надад санагддаг. Яг л зарим ихнэрүүд тэрний ихнэр тийм үсч, тэрний ихнэр ингэж явж, тэрний ихнэр тийшээ зугаалчих гээд. А гэтэл тэрний ихнэрийн амьдралаар шиг өөрхийн амьдралаар амьдарч байгаа гэдэг нэлээд амар сайн бодох систем шиг надад санагддаг. Тэгээд гэр бүл болгон дөөр ингэсэн онцлог байдаг. Би бол заавал ихнэр нь хоолой гэдэг эсвэл заавал нөхөр нь туслах ёстой гэж бодохгүй. Гэхдээ нөхөр нь нэг ч юм хийхгүй мөртлөө гэр бүлээсээ хаваа явж бож болно шүү дээ. Гэтэл сэтгэл нь хамт байх ёстой. Гэрүүлтэд цагаа зарцуулдаг байх хэвээр. А гэхдээ гэрүүлийн ажил хийхгүй ш болно. Би бол бод тийш боддог. А ихнэр нь ажил хийгээд нөхөн хүүхдүүдэд хардаг ч одоо гэрүүлүүд энэ Монголд байдаг. Гэхдээ энэ гэрүүл бол өөрийн гэсэн онцлогтой болохоор хүн болгоны гэрүүлтэд өөрхийгөө л харцуулахгүй байх хэвээр надад санагддаг. Одоо энэ чинээс бас нэг гоё ойлголт гарч ирж байна ш. Хосууд гэр бүлүүд бие биентэйгээ зохицож амьдрахаас гадна хамтдаа амьдарч байгаа орчиндөө яаж зохицож амьдрах вэ? Энэ чинь өөрөө бас тийм хамтдаа тэр орчиндөө зохицож тэр хүний тэр хосын одоо зохицож амьдарч байгаа хэлбэр лөө хамтдаа орохоор тэгэл дахиад нөгөө нэг яг оноо суух юм үүсээд байгаа байхгүй юу? Энэ гэр бүл
анхнаасаа тийм байх ёстой гэсэн теорем дүрм байхгүй байхгүй юу? Өөртөө дүрмөө зохиох байхгүй юу? Одоо яг сэлэнгийн гэлтгэр яагаад за чи ажиллах хий би ингэ. А нөгөө өөр нэг гэр бүл за би ажиллах хийж нөхөр хүүхдээ харж байгаа. Яхаара ирэх юм ирэх юм гэдэг юм бусад нэг юм ойлголт авахгүй байдаг. А тэрийг л болчих гээд байгаа байхгүй юу? Энэ бол хил хүний л амьдрал гэр бүл болсон. А дээр нөө хосуутын би бас нэг айгуу том алдаа гаргадаг нь а зөрчил үүсэхгүй гэр бүл байхгүй. Байхгүй тий. Асуудалтай гэр бүлүүд бүгдэр байдаг тий. Асуудлаа яг нэг юм үл ойлголцол нэг юм хэрүүл ам зүрсэн байдлыг яг тухайн үедээ дуусгадаг байх хэвээр. Энэ бол дууснаа, энэ яриа сэдв дууснаа. Дахиж энэ сэдв өрцөхгүй тий. Тэгвэл тэр 3 жилийн өмнө чи яалаа гэж гараад ирэх юм бол тэгэл нөгөөд чи сэдрээл хизээч хэрүүл ерөөсөө намдахгүй байхгүй юу? Улам л хураагдаад байна. Чи тедэн сарын тедэн тэгээ үздтэй гэдэг юм гомдлол болчихмор аль аль нь. Тэгин яг тухайн үеийн асуудал зөрчигдөд асуудал ингээд ам зөрсөн болвол за хоёлаа юунаас яг энэ асуудал чинь ингээд маргалдаад байна. Энийг шийдэ. За чинд гомдлолтой байсан юм байна. Би энэ дээр яг үгүй юм байна. А за тэгвэл уучлаарай тийм байсан юм а. Би ингэж бодоод ингэсэн юм а гэд. За одоо энэ яриа дуусна. Хоёлаа эвлэрхүү, эвлэрий. Энэ дахиад сүхтэхгүй шүү гэдэг юм яахгүй бол хамгийн ихэнх гэр бүлүүдийн бас их хураагдсан бүүн мэдэг шалтгаан тэр. Надад бол тэгээ санагдчих. За одоогийн сэдвүүр нэг супер асуулт бай. За тэр нь юу вэ гэхээр зогцохын тулд нөгөө одоо ханьдаа зогцохын тулд тий өөрөө өрөөсөө одоо өмнөх амьдралдаа тий одоо хийжсэн зарим нэг зүйлсээ золиослох шаардлага гардаг тий. Тэгэхээр ер нь бол та хоёр маань нөгөө хүндээ зориулж тий ямар нэгэн өөрийнхөө даадаж одоо хэвссэн ч гэдэг юм уу ер нь золиос гаргаж ийсэн үү тий. Аа тэгэхээр эмэгтэй хүн төсхөө юугээ тэр эрх хүнд гэр бүлдээ зориулж золиосдөг юм болоо. А та хоёрыг харж байгаагаар эрх хүн бас гэр бүлдээ эмэгтэй хүн зориулж юуг золиосдөг юм болоо. Тэгээ золиослож ингэж зөгцөж энгийн бас ач тусна. Тэрний ард гарахын давуу тал нь юу байна? Юу гэж харсан бэ? Бүгд ингэс нь асууж байна. Тэгэхээр юу л те? Гэр бүл бол өөр өөр ах энэ яг хов гэр бүл болох өөр. За миний хувьд бол одоо нэг гэрт нэг хоёр удирдахч бол байгаад бол димэн штэ те хоёлаа нэг гэрт ирэл бос эзэн гаргаад байвал бас хэцүү. Тийм болохоор миний хувьд бол карьерийн хувьд бол би яг уян хатан байдаг. Хүүхдээ гарах үедээ тайван эмхтэй л хүн юм чин те миний үдэ байглас одоо олж байгаа хамгийн сайхан ажил. Тэгэхээр нөхрийгөө бол илүү карьерлаг, илүү амбицлог байгаасаа гэж би бол хүсдэг. Тэгэхээр яг тэр нөхцөлд бол би өөрийнхөө амбицийг дарддаг. Өөрийнхөө тэр карьерийг арай жоохон арт тавьдаг. А арт тавина гэдэг нь ямарч карьер болно гэсэн утгатай үг ерөөсөө биш. Тэ? Тэгэл нөхөр ингэж ийн би ингэх ёстой гэсэн тэрийг бол би одоо нэг талаар олж зөвлөцөлдөг гэж бас хэлж байна. Одоо жишээлбэл манай үний хувьд бол одоо Монголд ажиллах ёстой ч үгүй юм байхад би гадагшаа сургуульд сурах хүсэл эрмэлзэл дотор минь байж идэг тэ. А гэхдээ би тэр хүнд одоо бид нар чинь түрүү манай однаас хамтлагаараа гэсэн тийм хамттай амьдарч байгаа шүү дээ. Тэгээ нэгэн биений нөгөө тал болцсон болохоор би тэр хүний хүлэн зөвшөөрөөд тэр хүний карьер амбиц нь одоо бидний гэр бүл одоо маш чухал үүрэгтэй болохоор тэрийгэ хоош нь тавьдаг юм. Тэгэхээр энэ төрлийн зөвлөсүүд бол эмгтэй хүмүүс зөвхөн би биш маш олон эмгтэйчүүд гаргадаг байх гэж би боддог. Гэхдээ энийг л нэг хохирогчийн сэтгэлийг төвлөж авах хэрэгсгүй байхгүй юу? Нэг хохирогчийн сэтгэлгээ гэж нэг муухай зүйл байдаг. Тэгэл бүх юм тохироод байгаа юм шиг. Хүүхд гаргаад таргалцсан одоо төшөөгийн өмнөөс төшөө таргалцсан юм шиг, би хохирсан юм шиг тий. Нэг тэгээд байгаа юм шиг. Эсвэл ажил хийгээг 3 жил болсон бас би хохирсан юм шиг тий. Тэгэхээр би болохоор айл болвол ер нь бол миний ярьж байгаа төлийн үн бас биш тий. Бас бурууч гэж магадгүй ер нь бол энэ хохирогчийн сэтгэлгээгүй байх ёстой болоо гэж бодоод байдаг. Нөхрийгөө ч гэсэн би бас тэгдэг болов гэж боддог. Тэгэхэд гомдлт өгдөг, хохирчин сэтгэл хөдлөлтөө ерөөсөө амжилтанд хүрдэггүй, бас хаж жаргал авчирдаг гэж боддог. Тийм болохоор одоо хэдийгээр ингээд зөвлөсөлж байгаа цад далтуур утгаараа зөвлөсөлж байгаа ч гэсэн нэг хохирчин сэтгэлгээр биш хаж жаргалтайгаар хүлээж авдаг гэх юм уу? Миний хувьд болохоор ихэнх гэр бүлүүдийн ерөнхийдөө эмэгтэй талаас нь би эхлээд яриа. Эмэгтэйчүүд бол ихэнх эмэгтэйчүүд эр хүн жирэмсэн болоод төрдөгч бол ус яг яг тийм шүү дээ. Асуулт бүр яах аргагүй бүр боддөг юм. Яагаад гэвэл тэр мэдрэмжийг тэр 9 сар тэг, тэр 10 сар тэг энэ бүх юмыг тэгээд дээр нь трийг
ингээд нэг юм гараас гарах гүртэл нэг юм хүмүүжүүлэх гэдэг тэр юм. Энд хугацаанд чинь сурж мэдэх хизээч ингээд нялх биетэ эмгтэй ч юм уу нэг юм давхар давхар юм яг мэдээж одоо өнцөлд бол интернет сошиал юм дээр нэг юм гэдэг аюулгүй тийм танин мэдэх юм бол дэлгэрсэн цагт бол байж болно. А ихэнх юм эмгтэйчүүд бол ээж уснаас хойш өөрсдийн хүн сурж мэдэх гоо үзэсгэлэн бүх юмыг золиослдог юм шиг гэр бүлийнхэн төлөө. А эрэгтэй талыг нь би ярих та. Эрэгтэй тал нь бол шууд санхүүгийн байдал би хэлнэ. Яагад гэвэл ганцаар өөрийгөө болгож ирсэн хүн нэг хүн, хоёр хүн, гурван хүн гэдэг нь тэгэхээр хүсэл мөрөөдлөө хаяад зөвхөн яг санхүү рүү чиглэлсэн золиос байна. Нэр нь тийм бах шүү. Надад бол энэ бол эрэгтэй хүний талаас бол шууд хамааралтай. Энэ бол нөгөө сэтгэл санааны хувьд одоо нөө солонгосчууд айгүйх стресстэй жүтмээ яадаг гин шууд нөгөө ихнэр мөнгөний машин гэж хардаг гэж байна. Энэ бол төлбөр, хоолны мөнгө, памперс, тэм юм, ихнэрийн гоо сайхан майхан гэх бүх юм толгоон дээр. Яг тэгвэл ихнэр үр хүүхдээ хараад гэртээ байна, гэртээ би ямар ч санхүүгийн юм байхгүй. А тийм болохоор энэ бүх юм ачаалал нэмэгддэг учраас эр хүнд айгүй том нөгөө золиос гардаг. Надад бол энэ хоёр талаас бол ингэж харагддаг. Тэгэхээр урлагийн хүмүүсийн хувьд аюух цөлөстэй гэх хэрэгтэй. Яг төрж мөрөөд гэртээ сух үед яг тэр карьерийн хувьд цөлөс гаргадаг байх тийм. Тэгнь. Тэрээс өөртөө бас жимбигээд форма авч сэргэлтүүд байна. Жимби нэ гэдэг. Яг яач. Зяг 70-ийн хувьд. Уу яг нэг золиос гэдэг үг нь би бол зүгээр өөрийгөө өөрчлөлт гэдэг юм уу да. Тийм их тийм нэг хүн дутхаар хэрэгжилж байна шүү дээ. Мэдээж хэрэг өөрийгөө өөрчлөхгүй яах вэ? Чи одоо нэг хүндээ зориулж өөрийгөө өөрчлөн шүү дээ. Яг бол энэ хүн миний төлөө бас өөрийгөө өөрчилж байгаа байхгүй юу? Тэгжэл одоо би бинийгээ өөрчилж ингээд намааг өөр эцээ эцдэг гэж байгаа байхгүй юу? Одоо ингээд ер нь бол хоёлаа яг ингээд юунда өөрөх юм бол би чиний над юунд чинь маш сайн туслах юм байна. Тэгээ өөрөлд бол цаагаараа би чамаа засах юм байна, хүмүүжүүлэх юм байна, тэ. Ингээч л хоёлаа яг юу яах юм байна. Тэрэн дээр ойлголцож эхэлж байгаа байхгүй юу? Тийм би ч гэсэн бас чи миний төлөө ингэж байгаа бол би ч гэсэн өөрийнхөө одоо хийх дуртай байсан эсвэл тэр хүн таалагдгүй миний тийм дутагдалтай юм байгаа шүү дээ. Тэгээ тэрийг байн байг өглүүлдэд хүн дээр угаасаа ухамсаргүйгээр ингээд нөгөө өөрийгөө ингээд нөгөө банк засч л эхэлдэг юм байна л да. Тэрс ингээд чи одоо ч өглөө олох юм уу би амар унтдаг гэсэн хэрэг байна. Одоо над шиг их тусдаг хүн бас байхгүй ч болж байгаа шиг. Тэнцвэртэй л те. Унтах үедээ унтна, тахиа маш сайн амраана. Хангалттай амрааж ээж би нөгөө оюуны хөдөлмөр эхлэн шүү дээ. Ингээд юм юм уншин дарын судална. Тэгэхээр нэг тэрийг нь хүртэл ингээд надтай сайгуу тийм тэнцвэртэй баланстай олгож өгдөг байхгүй. За за шүн жоохон юм хийцсэн байна унтдаг. Мэдээч хэрэг босхоор бол тэгэл би хүнээс чиглэлдэхгүй босгоол 6 мурга цаг тусаал ингээд юм хийгээл явж байгаа шүү дээ. Тэгэхээр яаж ингэж нөгөө өөрийгөө өөрчилсөн бэ гэвэл тийм түүх байл зөндөл дөө. Тэгээ гол нь зүгээр тэрийгэ тгийж нэг хэрүүл урвал тэмцэлгүйгээр ингээд би биентэй яаж хийж байгаа л ойлголцсон л тоо. Надад яг 70-ийн элдгээс яг юм нэг юм байх бод ер нь бол гэр бүл гэдгийг аль аль талаас нь сайн өөрчлөлт гэж аваарэ гэж би хэлмээр. Энэ бол гэр бүлтэй болох бол сайн өөрчлөлт шүү. Ягад үл ганц бэр н хэрэгтэй эрэггүй юмд мөнгө үрцэн байдаг байсан байхгүй. Тэгэхдээ л өөрийн болгоод ихэд хөрмөлж юм уу ямар нэгэн байдлаар хамтдаа байж байгаа даялал зугаалга үр хүүхдийн энэ бол өөрийнхөөс гадна өөр бусдынхаа гэр бүлийн хайртай өмсөхийн төлөө гаргаж байгаа бас өөр гоё эрэг өөрчлөлт байхгүй. Тэрийг бас гэр бүл гэдэг бол сайн намайг өөрчилж чадах бас өөрчлөлт гэдэг л хүлээж шүр гэсэн байх. Бид нар ягад энэ асуултыг оруулж тэг ингэж одоо чухалчилж яриад байна вэ гэхээр эн чинь өөрөө бас нөгөө нэг зөгцөж би бинтэйгээ уусахад бас нэг том алхам хийгээд байгаа. Одоо бид нар ингээл нөгөө зөгцөхийн тулд би бинтэй уусаж нэгдэхийн тулд алхмуудыг яриад байна л та. Энэ одоо ингэж би биендээ зориулж өөрчлөлтийг маш гоё одоо одногийн төрөний хэлтгээр эргээр гоёор харъя гэвэл хос хоёр гэр бүл өөрийн гэр бүлийн нэг зорилгоо ингээд тодорхойлчих юм бол тэр зорилгод хүрэхийн тулд би яах вэ? Би юугаа өөрчлөх ёстой? Би яах ёстой гэдэг. А дээрэс нь одоо үнэхээр тэр хүн зориулаад өөрийгөө өөрчлөхэд хэцүү байгаа бол тий. Тэр эмгтээ, тэр эрэгтээ. Тэгвэл зорилгоо нэг тодорхойлоод тэрнийхэн төлөө л өөрийгөө өөрчилчих. Гэр бүлийнхэн том зорилгоо тодорхойлоод тэгээд тодорхой хугацаанд жоо хичээчих. Тэгэх юм бол энэ бүх одоо яриад байгаа тэр нэг хураагдах юм чинь багаснаа л гэж хэлэх гэдэг. Зөгцөөд за би бинтгээ зорилгоо тодорхойлоод ингээм амьдрахын одоо давуу талыг та бүхэн юу гэж харж байна? Тэ? Уртын хугацаанд одоо зөгцөж амьдрахын тулд
тэр хоёр эрэгтэй эмэгтэй хоёр гэр бүл юу хийх ёстой юм шиг харж байна. Энэ асуултанд хариуллаа тэгээд ерөөхдөө дуусгах гэж байна. Миний хувьд бол ерөнхийдөө хамтдаа аюу тийм одоо жишээ нь бас нэг бодит кейс энэ манай найз зөвхөн нөхөртөгөө нэг жилийн дараа тэгнэ, хоёр жилийн дараа тэгнэ гэдэг юм зурган хэлбрээр мөрөөдлүүдэд тавьчихсан. Хамтдаа ярилцж байгаад. Тэгээд тэрийгээ ингээд нүдэн дээр илгээд байх газар хөрөгчн дээрээ ч юм уу ингээд фото зургаар ингээд яадаг. Нэг мэдхэд ингээд эхнээс ахуулаад бүгдээрээ биелждэг. Тэрийгээ эргээ харахад өөртөө хамтдаа байсан фото зургуудаа ингээд нэмэгдээд ингээд явж яадаг. А энэ болохоор нөгөө секретэ байлтай. Өөртөө юу хүсэж чинь тэрийгээ л хураана. А яг энэ байдлаар хэрвээ чи яг юм бол энэ нь бол пүү 30 жил чамтай амьдрах юм уу гэж хүлээж авахаасаа илүү а ер нь бол хоёлаа жилдээ ингэж аялаа тэгэж аялаа хүүхдүүдтэй ийм сургал сургал ингэж ийм төлөвлөгөөгөө мөрөөдлөө хамтдаа ярилцаад холын юм дээр нь зоо тавих зон тавих тусам энэ бол уртын амьдралыг гих гоё саадгүй болгоход нөлөөлөх болов уу гэж надад бодогдоод идэв. Эн дээр давуу тал гарч ирж байна шүү дээ тий. Гэр бүлээ бат бүх урт хугацаанд яахад тий. Хэрэв яг нөгөө төмөрний биний ярьдаг шиг багаараа хамтлагаараа яг нэгдмэл байж чадах юм бол эцэнт гүрэн бий болох байхгүй юу? Яагад гэвэл би ганцаараа зүтгэх. Миний нуруунаас 50% авах хоёрч нь ачаалал ундаа байхгүй юу? Тэрийг л яг хэлэх гээд байгаа юм. Тэнгүүтээ үр хөвгдүүд дандаа жаахнараа байхгүй шүү дээ. Эргээд том болно. Бидтрийн 100% 50%-аас та 25%-ыг авна шүү дээ. Тэгэхэр чин эн чин багаараа яхаар чин нөгөө эцэнт гүрний чин ингээд нэг юм омог аймагуд нь чин жижиг үнсээр алах гэдэг байна шүү дээ. За тэгэл ер нь бол ингэж боддоо шүү дээ. Одоо ингээд байгууллагад ажиллаж байх ч гэсэндээ ер байгуулга ажилтнууд ингээл гэр бүлтэйгээ маргалдаад ирсэн ингээл илтгэд харагддаг тий. Тэр өдрийнхэн бүтэмж буураад ааш сайн нэг одоо нэг хэрэг эмурлт очил. Тийм болохоор миний хувьд бол юу юм шиг санагддаг. Дэмжлэг айгүй сайн нэг нэгэ дэмждэг байх хэрэгтэй. Гутарсан үед нүргөө тасгадаг, сэтгэл зүгээр дэмждэг. За одоо магтдаг, сайшаадаг. За дээрэс нь нөгөө хүн ерөөсөө одоо ямар шалтгаангүйгээр магтаал аягүй дуртай гэх юм. Ерөөсөө энд ямар нэг шалтгаан байх шаардлага байхгүйгээр тэгэхээр одоо юу гэдэг чинь далай үнэхээр чи үнэхээр мундаг ажилч чи байгаа болохоор л бид нар аягүй манай одоо хөвгт бид нар аягүй ажиглалтай байна гэдэг хилээд гаргахад энэ хүний бүтэмж амир өөрөлдөг гэж аягүй ол уншижсэн. Тэгэхээр надад болохоор гэр бүлийн дэмжлэг амир чухал юм санагддаг. Ялангуяа ажлын байр дээр та нар мэдэн шүү дээ. Гэр бүлээс нь дэмждэггүй хүний ажил өрөөсөө өлегтөө бүтэж өгдөг шүү дээ. А гэр бүл нь цаа яв яв хий бүтээ гэд ингээд байгаа хүнийх амир гоё байдаг. Тэгэхээр надад бүх төрөл сэтгэл зүйч төр, financial-ийч төр те яг одоо tangible бодиттой юм дээр ч тэр юу нээр гэр бүлийн дэмжлэг хэрэгтэй юм шиг. Тэгэхээр хос хоёрын хувьд бол нэг нэгнийхээ дэмждэг байх хэрэгтэй. Нэгнийхээ хоббиг шилэл одоо однагийн төхрөөлөө гэхэд хартахаасаа илүү миний энэ гоё харж байна те. Одоо өшөө илүү юм гэм тоглолоо ч гэдэм өшөө илүү мотивацд өшөө илүү гол зорилгыг бий болгож өгдөг те. Одоо одноо чи тэгчих юм бол яг гоё болох гээд одоо чи тэр дүрмийг нэг тоглоод үзчихчих гэдэг юм уу те. Тэг юм бол хүн чинь бас нэг улам гоё өөрийгөө хөгжүүлээд гоё болно. Тэгэхээр хос хоёр бол нэгнийгээ маягаар сэндэмждэг байх хэрэгтэй. Гэртээ ямар нэг юм байдлаа. Ямар нэг байдлаа бүх төрлөө сэтгэл зүгээр хоол хүнсээр те хайраар одоо юу гэдэг зүгээр чамаг өглөө бусаа явах чинь хувцас нэндүүдэд өмсгөлөөд явуулах нүртэл дэмжлэг гэж би бодож байна. Тийм болохоор миний хувьд урт хугацааны хувьд одоо цогцлтой амьдрын үйл нэг нэгэ дэмжих хэрэгтэй. Гэр бүл эхний нөхөр хоёр хоорондоо яаж зохицуул дээрөө тэгээд ер нь ямар ямар алхмууд байдаг юм болс өөрсдийнхөө л үзэл бодол туршлагуудыг ярьлаа. Тэгээд энийг сонссон магадгүй биднээс илүү тэгээд туршлагатай энэ гэр бүлийн харилцаан дээр туршлагатай уусуудах юм бол яг энэ сэдвийн хүрээнд энэ зохицлын талаар тах өөрсдийнхөө бодлыг нь комент хэсэгт бас бичиж тээ хуваалцаараа бидний бас орхигдуулсан юм байх юм бол та бас нэг нөгөө хуваалцаар эн чин бидэнд биш эргээд энийг сонссон тэрийг уншсан залуучуудад маш хэрэгтэй шүү гэдэг нь хэлмээр байна. Тэгээд нэг гой үгээр дуусгамаар байна тий. Гэр бүлд бол тодорхой хэмжээний зөрчил байх хэвээр тий. Тэр зөрчил байхгүй бол тэнд дарангуйлал байна гэсэн үг. Тий. Тэгэхээр бол энэ үгээр одоо дуусгамаар байна. Тэгэхээр тодорхой хэмжээний гэсэн шүү тий. Тэрийг аягүй сайн бодороо. Тэгээд дараагийнхаа одоо битгий нуура подкастаар уулзцгаа баяртай. Баярлалаа. Баяртай. За баярлалаа. Баярлалаа.